Бано. Аа, сэмэн оо, чи яах таарэ? Бано. Бан бан сэмэн оо, чи яах таарэ? Аа, би багш. За, өрөөнд их хөргий, өрөөг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тантайг одоо нийслэлээ Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм танд өнөөдөр болж буй Эрт зэргийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За, зэргийн баярыг тохиолдуулаад манай радиогоор дамжуулан таны хамгаас хайрт охин Батцаяхаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тэ, охиных нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? За, ойлгох нэр өртөө нэг 5 минут болох юм. Та гар утсаараа сонсоход болно. За, тэгвэл амжилт хүргэе. Юуны өмнө хайртай аав да. Энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе танда. Эрт зэргийн баярын мэндийг хүргэж байна. Өдөөд ирэх дайсны өдөөс өрсөө тавших Монгол ирэх хүн. Өөр ингэсэн их орон эмэгтэйчүүдээ цэжрээ хамгаалах. Тэнгэрлэг сайхан аав да. Зэргийн баярын мэндийг хүргэе. Сайхан ааваараа охин хаанч явсан бахархаж. Ийм сайхан аавтай да. Үнэхээр их баяртай явдаг шүү. Ямар ч цаг үед үргэлж охино гэдэг аав да. Хязгааргүй хайртай шүү танда. Баярын мэндийг хүргэе аав да. Ирүүлэнх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн өрөөё гэд. Аа, дуучин найдан дөржинд дуулсан Амин хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, ойлаа дуугаа сонсоод эргэж толбогдё. Та уцаа битгий салгаарай. За. Ол шиг нөмөртэй аавын хайнгэрт бохан сохож өссөн болохороо Одом хорвод хүүнэ таниха Очо сэтгэлийн дэдэлч явдагда Үрийхээ сэтгэлд аав минта Үтийн нар шиг цацарч байдаг шүү Тэнгэр сэтгэлдээ аав мин таниха Инхлун амьдралыг зүсэлж явна Холын бодолтой аавын хайрын Өнгөрнөсөө илээсэн болохороо Бүдэг жил захисан өвгийгтэн Хүслийнхээ үзүүртэй жил явдагна Тэнхлүүн амьдралыг зүсэлж явна.
Өнөөдөр болж буй Цэргийн баярыг тохиолдуулаад хайр тав очроод Цэргийн баярын мэндийг хүргэе. Сайхан автаа хязгааргүй хайртай шүү гэд хайр тохин бат саягаас нэлгээс өмнө төчлөгийг дөнгөж цаврагч дууслаа. Иргэд очрохтойгоо холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдхэн энэ хүмүүс ч танд хайртай охиндоо бас хандаад хэлэхүг байгаа болоо. За тэгэлгүй яхав. Таныхаа амьдралд ч бас энэ хорвоогийн хамгийн сайхан мөгдэйг үсэй. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та мань биесээ мадаараа уртнасалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. За маш их баярлалаа. Өрөг сайхан өнгөрөөрэ баяр та. Баярлалаа. Амьдрал таарлцсан хүн бүхэнд баярлалаа. Аз жаргал бэлгэлсэнд.